Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар үзүүлж байна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар хэрхэн экспорт хийх вэ? Цахим сургалт. Сайн байна уу? Би Монголын үндэсний худалдаа ажлын танхимын хэрэглэгч үйлчлэгний газрын ахлах хариуцлага болон байна. Өнөөдөр та бүхэндээ бараг бүтээгдэхүүн гадны зах зээл хэрхэн экспорт хийх талаар товчхон мэдээлэл сурвалж зөвлөгөө хүргэхээр ирлээ. За өнөөдрийн миний танилцуулах зүгээр сэдвийн ерөнхий агуулга нь бол экспорт хийх алхмуудыг танилцуулна. Боломжит экспортын зах зээл, экспортын зах зээлд тавигдаг ерөнхий шаардлага, бичиг баримтын бүрдүүлэлтийн талаар мэдээллүүдийг ерөнхий одоо ихтгэлээрээ агуулгаараа гаргаж өгч харуулсан байнамаа. За ерөнхийдөө экспорт хийхдээ тодорхой бас гүйцэтгэсний дараа экспорт хийнэ гэж үзэх хэрэгтэй. За хамгийн эхлээд бараа бүтээгдэхүүнээ экспортод хийхэд бол эргэн буюу хуулийн этгээд одоо улсын бүртгэлд бүртгүүлсэн байх ёстой. Экспортлох бүтээгдэхүүнээ мэдээж сонгосон байх ёстой. Бүтээгдэхүүнээ чанар стандартыг хангаж хайшгүй анхаарах ёстой. Мөн тухайн зах зээлийн одоо стандарт шаардлагыг хангасан байж ч бас бараа бүтээгдэхүүнээ экспортлох боломжтой гэсэн үг. За мөн зах зээлээ аль зах зээл гарвал манай бараа бүтээгдэхүүн илүү эрэлт нийлүүлэлтэй байх нь бэ гэдэг зах зээлээ сонгох ёстой. Мөн худалдаа авахчаа олох ёстой. Бүтээгдэхүүнийхээ дэжиг илгээгээд гэрээ байгуулж бичиг баримтаа бүрдүүлж гайлын бүрдүүлэлтэй хийснээр та бараагаа одоо экспорт хийх алхмаа бүрэн гүйц тангажина гэж үзэх хэрэгтэй. За би өнөөдөр бол жишээ болгоод нэг бүтээгдэхүүнийг авлаа. За олон улсын гайлын барааны код буюу барааг тодорхойлох кодлох уялдуулсан системийн 420221 гэсэн кодтай савхин цүнх эмхтэй цүнхийг өнөөдөр сонгож авсан байгаа. За энэ бүтээгдэхүүн маань ерөнхийдөө ямар төрлийн бүтээгдэхүүн байвал энэ тухайн зах зээлд нэвтрэх боломжтой гэсэн талаар жишээ олгож харуулж байгаа маа. За ерөнхийдөө бол энэ төрлийн бүтээгдэхүүн маань нийт 2019 онд импортын хэмжээ нь 16.6 тэрбум ам доллар дэлхийн зах зээлд импортлогдсон бол сүүлийн 2015-2019 оны хооронд бол нийтдээ 21% өсөлттэй ийм эрэлттэй бүтээгдэхүүн байна гэж харагдчихна. За мөн 2019 онд дэлхийд одоо топ 3 импортлсон энэ цүнхийг арьсан цүнхийг импортлсон улс бол Америк нэгдсэн улс, Хятадын засаг захиргааны мож болох Хонконг, мөн Франц гэсэн улсууд бол дэлхийн топ 3 импортлогч орн байна. Мөн 2019 онд топ 3 экспортлогч улс буюу энэ бүтээгдэхүүнд энэ одоо зах зээлүүдэд зах зээлээс одоо экспортлсон улсууд эдгээрийг бол хав боломжтой. За жишээ нь бол Итали улс 35.7%, Франц улс 21.6%, бүгд найрамд Хятад ард улсын засаг захиргааны мож улс болох Хонконг улс маань нийтээ 20.2% дэлхийн экспортын зах зээлийг энэ бүтээгдэхүүнд бол эзэлсэн байна гэж харагдчихна. За мөн манай улс дэлхийн экспортод эзлэх хувь энэ бүтээгдэхүүнд ямар хувьтай байгаа юм бэ гэхээр нийтдээ нэг яг дэлхийн экспортын зах зээлд эзлэх байр маань 84-р байранд орсон. Нийтдээ 2019 оны байдлаар дэлхийн зах зээл рүү нийтдээ нэг 31 мянган долларын цүнх экспортлсон байна. Мөн энэ дүнг 2018-2019 онтой харьцуулж үзэх юм бол өсөлттэй байна гэж харагдаж байгаа. За Монгол улсын хувьд хамгийн том топ одоо 3 экспортлогч улс энэ бүтээгдэхүүний хувьд ямар улс вэ гэхээр Япон улс орсон байна. Хятад ард улс, мөн дээрээс нь Солонгос улс. Эдгээр зах зээлд хэрэв бараа бүтээгдэхүүн буюу одоо энэ цүнхийг экспортлуулах илүү эрэлт нийлүүлэлттэй байна гэдэг нь харагдаж байна. За энэ зах зээлийн судалгааг ингээд хараад үзэх юм бол энэ бүтээгдэхүүнээр дүгнэлт хийгээд харах юм бол ер нь бол жижиг дунд үйлдвэрүүдийг засгийн газрын бодлогоор хангах, мөн тариф зээл тусламжийн асуудлыг шийдэх, мөн хөдөө аж ахуйн арьс ширэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн одоо чадвархыг нэмэгдүүлэх, мөн гадны туршлагыг судлах, бизнес эрхлэгчдийн мэдээ мэдээлэл буюу
бараа бүтээгдэхүүний чанар стандарт, гайлын бүрдүүлэлтийн талаар мэдээллээр бас хангах нь илүү үр дүнтэй болоо гэж харагдаж байгаа. За мөн гадаад зах зээлдээ энэ бүтээгдэхүүнийг хэрэг гаргая гэж үзэх юм бол мэдээж олон улсын үзэсгэлэн худалдаанд оролцож, туршлага судлах, мөн зорилттой зах зээлээ олох, илэрхийлэх ийм боломж давуу талууд бол байгаа гэдэг энэ тавчхан одоо бүтээгдэхүүний судалгаанаас харж байна. Одоо яг анх экспорт хийж байгаа ажхуй нэгжэж болно. Ажхуй нэгжүүд ерөнхийдөө бол зах зээлийн судалгаа хаанаас ирэх мэдээлэл бас байхгүй гэж болно. За үүн дээр та бүхэн мэдээлхүүд олон судалгааны төвийн сайтыг ашиглан бараа бүтээгдэхүүний зах зээлийн судалгааг бол хийж өөрсдөө зах зээлийг бол нэх тийм боломж бол байдаг. Энэ нь бол www.trademap.org гэсэн хаягаар ороод өөрсдийнхөө зах зээлийн судалгааг хийх бас боломжтой шүү гэдэг та бүхэн тэлмээр байна. За дараагийнх нь болохоор худалдан авах мэдээж одоо шинэ бүтээгдэхүүнээ гаргаж байгаа ажхуй нэгжүүд, бизнес эрхлэгч, экспортлогч, ажхуй нэгжүүд бол худалдан авах гэдэг бол маш том зүйл гэж харагдаж байгаа. За тэгэхээр шинэ худалдан авахч болохын тулд худалдааг дэмжих платформыг бол өнгөө ашиглах бас боломж байдаг. Энэ нь Японы гадаад худалдааг дэмжих байгууллага болох JETRO-гийн Trade Tie-up Promotion Program боёо худалдааг дэмжих платформыг ашиглан өөрсдийнхөө одоо бараа бүтээгдэхүүнийг энэ платформ дээр тавиад өнгөө тавиад буцаагаад одоо худалдан авахч олох юм бас боломж байгаа. Энэ сайт руу хэрэв орох хандлт нь хэрэв та бүхэн мэдэхгүй бол Монголын улсын худалдаа эзвүүдийн танхимын гадаад худалдаа гэсэн вэбсайт руу ороод вэбсайтын дээр уг линкээ байршуулж өгснөөр та бүхэн энэ хандлтаар орох бас боломж байгаа. За мөн энэ 2020 оны 12 сарын 20-доор гадаад худалдааны нэгдсэн мэдээллийн сан бас бий болсон байгаа. Энэ мэдээллийн сангаас та бүхэн экспортын процесс, экспортын албатай дүрм журам, хууль эрх зүйн акт, мөн экспортын процесстэй албатай мэдээллийг авах бол мөн эргээд импорттой албатай хууль дүрм журам, импортын процесс, мөн зах зээлийн талаарх мэдээллийг энэ сайтаар орсноор бол илүү мэдээллүүдийг бол авах боломжтой шүү гэдэг та бүхэн тосдуулахад таатай байна. За одоо та бүхэнд одоо тодорхой хэмжээний одоо мэдээлэл өгөхөөс экспортын зах зээл сегментүүдэд бас судлах хэрэгтэй гэж түрүүний агуулга дээр би та бүхэнд дурдсан байгаа. За энэ дээр бол Монгол улсын хувьд бас хэд хэдэн боломжууд байдаг та бүхэнд бас танилцуулах хүсэж байна. Одоо жишээ нь Европын албаны хөнгөлөлтөө эрхийн системийн дагуу Монгол улс 6400 нэр төлөвийн бараа бүтээгдэхүүнд хөнгөлт хийх боломж бол байдаг. Мөн дээрэс нь 2016 онд Монгол Японы эдийн засгийн түрэлгийн хэлцээр байгуулснаар Монгол улсаас Япон улс руу, Япон улсаас Монгол улс руу гайлын тарифын хөнгөлт хийх бараануудын чагсаалтыг баталснараа бас энэ боломж бол нэгдсэн байгаа. За энэ 2021 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа АС номын талаар худалдааны хэлцээр гэж байгаа. Энэ хэлцээрт Монгол улс маань бас 2020 онд албан ёсоор одоо батламжлах чиг ардууснаар уг хэлцээр маань энэ оноос эхэлж хэрэгжиж байгаа. Энэ хэлцээрийн хүрээнд бас зах зээл маань шинээр нэгдэж байгаа гэдэг бас та бүхэнд дуулмаар байна. Монгол улс, Япон улс хооронд байгуулсан эдийн засгийн түншлэлийн хэлцээр гэж байгаа. За энэ хэлцээрээр бол тариф худалдааны ерөнхий хэлцээр гэж үү дэлхийн худалдааны байгууллага. За энэ хэлцээрээр хоёр буюу хэд хэдэн улс харилцан тохиролцож өөр хоорондоо худалдааны таатай нөхцөл буюу худалдааны илүү хөнгөлтэй тариф мөрдөж олно гэж заасан байдаг. Үүнийхээ үрээнд Монгол улс, Япон улс хооронд эдийн засгийн түншлэлийн хэлцээр байгуулснаар хоёр улс хоорондоо тарифын өнгөлтөөр бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх боломж бол бүрдсэн гэхэд хэлж байна. Эдийн засгийн түншлэлийн хэлцээрийн хүрээнд одоо ямар байх шалгууртай юм бэ гэхээр эдийн засгийн түншлэлийн хэлцээрийн хүрээнд түнш улсаас экспортлон гарлуулстай бараа бүтээгдэхүүн байх ёстой. Мөн эрх бүхий байгууллагаас олгосон гарлуулсны гэрчилгээний үндсэндээр тухайн хөнгөлтийг авах боломжтой. Мөн дээрэс нь одоо бараа бүтээгдэхүүн маань энэ түншлэлийн хэлцээрийн дүрм заасны дагуу бүтээгдэхүүний тусгай дүрмийн шалгуурыг сонгосон байх ёстой. Мөн одоо эдийн засгийн түншлэлийн хэлцээрийн гарлуулслын ерөнхий нөхцөлийг харгалзсанараа тухайн бүтээгдэхүүн нь Японы зах зээлд буцаад Японы зах зээлээс Монгол улс руу нийлүүлэх бас энэ боломжтой байгаа. Энэ хэлцээр маань ерөнхийдөө нийтдээ 17 бүлэг 13 хавсралттай. За энэ дондаа бол та бүхэн түрүүнд дурдсан гарлуулслын журам, мөн дээрэс нь худалдаан дахь тарифын саад татвар, мөн дээрэс нь оюуны өмч зэргийн одоо
нэгдмэл цагцны 17 бүлэг 13 хавсралтын бүг хэлцээр багтааснараа та энэ одоо хэлцээрийн давуу талыг бас ашиглах боломж байгаа гэдэг энэ хэлцээрээс харах боломжтой. За ер нь бол Монгол улсаас Япон улс руу нийтдээ 9300 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн одоо тарифын хөнгөлөлттэй зарим бүтээгдэхүүн бүр тэг хувь баталгаа үе шаттайгаар буурсан байгаа. Жишээ нь бол оюун сүлдмэл бүтээгдэхүүн нийтдээ 8-11 хувийн татвартай байсан бол тэг болсон байх жишээ нь зарим төрлийн арширын гутлын төрлийн бүтээгдэхүүн маань одоо жишээ нь 20 хувийн татвартай байсан бол тэг хувь болсон байх жишээ нь за боловсруулсан махан бүтээгдэхүүн 10% татвартай байсан бол үе шаттайгаар буух одоо тарифын өнгөлт эдлсэн эдлэх боломжтой байх жишээ нь эдгээр төрлийн бүтээгдэхүүн маань яг энэ хилцээр хэрэгжснээс хойш нийтдээ 9300 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг Японы зах зээл руу хөнгөлтөө орох боломж байгаа. Эргээд Японоос Монгол руу 5700 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн маань хөнгөлтөө Монгол улс руу орж ирснээр хоёр улсын хоорондын худалдаа эдийн засгийн одоо хурц бол нэмэгдэнэ гэж харагдаж байгаа. Монгол улс Европын холбооны нэмэлт хөнгөлтийн ерөнхий системийг одоо хэрэгжүүлж эхлээд бас баггүй хугацаа өнгөрөөж байна. За үүн дээр бол Европын холбооны улсаас өндөр хөгжилтэй орнуудаас хөгжиж байгаа орнуудын эдийн засгийг нэмэгдүүлэх мөн цаашлаад одоо доктортой хөгжлийг бий болгох байгаль хамгаалалт сайн засаглал мөн үр дүндээ одоо барааны төрөлжил багтаа уус орнд дэмжлэг үзүүлэх зорилгоор хөнгөлтийн ерхий систем гэж хэрэгжүүлсэн байдаг. Энэ хөнгөлтийн ерхий систем тухайн одоо уус орноос одоо магадгүй хөгжиж байгаа уус орн байгаа. Хөгжиж байгаа уус орнуудад Монгол улс тухайн Европын холбооны 27 улс руу экспорт хийх юм бол нийтдээ 6400 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн хайлын тарифын хөнгөлтийг одоо дэглээд явж байгаа. Одоо энэ ер нь ямар төрлийн бүтээгдэхүүн байдсан бэ гэхээр мэдээж одоо бүрэн гарлуулалттай бүтээгдэхүүн гэж шалгуурд нь тавигддаг. Мөн дээрэс нь үлэмж хэмжээний боловсролд орсон бүтээгдэхүүн. Мөн дээрэс нь одоо тарифын өөрчлөлт, өртгийн тооцоо боловсруулалтын төрлийн шаардлагыг хангахнараа эдгээр шаардлагыг хангахнараа тухайн зах зээл рүү хөнгөлтөө орох боломжууд бол нээлттэй байгаа. За жишээ нь бол энэ үлэмж хэмжээний боловсруулалт орсон бүтээгдэхүүн гэдэг нь маань бас ноос нолрон бүтээгдэхүүн байж болж байна. Мөн Монгол улсаас гарлуулалттай бүтээгдэхүүн 100 одоо бүрэн гарлуулалттай гэж үзэх юм бол уул уурхаан бүтээгдэхүүн байж болж байна. Эдгээр бүтээгдэхүүн нь ингээд шалгуурыг хангаж байгаа тохиолдолд Европын холбооны зах зээл рүү одоо гайлын тарифын хөнгөлт буюу одоо бусад орны зах зээлтэй Монгол улсаас оруулсан бараа бүтээгдэхүүн хямд өртгөөр орох боломж бол нээгдэж байна гэж харах хэрэгтэй. За би та бүхэн түрүүн одоо дурдсан тийм ээ. Яг ямар ямар төрлийн бараа бүтээгдэхүүн бас орох боломжтой юм бэ гэхээр олон улсын гайлын барааны код гэж байгаа барааг тодорхойлох код хуйлдуулсан системийн дагуу 02.10.59.59 гэсэн кодтай үхрийн дайвар бүтээгдэхүүн. За 02.10.59.60 гэсэн хоньны болон ямааны дайвар бүтээгдэхүүн. Мөн 58 дугаар бүлгийн бүтээгдэхүүн байна. Мөн 60 дугаар бүлгийн бүтээгдэхүүн. Мөн 61-р бүлгийн бүтээгдэхүүн одоо ялангуяа сүлжмэл хувц, хувцсны сүлжмэл танд хэрэгсэл орсон байна. Мөн дээрэс нь 73, 74, 76 зэрэг эдгээр төрлийн одоо бүлгийн бүтээгдэхүүн маань бүрэн хамрагдаж чадсанараа биднэрт бол давуу талууд бол байгаа гэдгийг харах хэрэгтэй. За төрөө дурдсан одоо яг үлэмж хэмжээний боловсруулалт орсон бүтээгдэхүүн гэж ямар бүтээгдэхүүн ихлээд байгаа юм бэ гэхээр за анхан шатны одоо түүх хийдээс утас ирээд утсаа даав болгож нэхэд нэгсэн даавгаа хуц болгон эсгэж байгаа тохиолдолд энэ бүрэн одоо боловсруулалт хийгдсэн гэж үзээд Монгол улсаас бүрэн гарлуулалттай бараа бүтээгдэхүүн Европын холбооны зах зээлд ороход гайлын тал пинг хөнгөлт эдлэх боломжтой бүтээгдэхүүн гэж харагдаж байна. За жишээ би хэлж байгаа тийм ээ 61.10.12 буюу бараг тодорхойлох кол хуйлдуулсан системийн дагуу энэ төрлийн бүтээгдэхүүн буюу сүлжмэл цанц гэж байгаа. Энэ сүлжмэл цанц маань Европын холбооны одоо бусад Европын холбоо руу Монгол улсаас одоо бусад орно одоо гайлын тариф нь 12% гайлын тариф төлдөг байлаа гэж бодоход Монгол улсаас хөнгөлтийн ерхий системийн дагуу орсон тохиолдолд гайлын тариф нь тэг болж байгаа чинь.
тэгэхээр босоо цаг цайл босоо дуустай өрсөлдөх бас боломж бол харагдаж байна гэж үз хэрэгтэй. За нөөтийн үед бол бүх Европын албаны улс орон бороо болгон өөр өөрийн нөөтийн тарифтай байдаг. Тэгэхээр энэ тариф нь тухайн одоо Герман руу байна уу, Швед руу байна уу, аль улс руу орсон байна гэдгээс хамаарат нөөтийн тариф нь өөр өөр байх чинь. За ер нь бол заавал бас энэ бүтээгдэхүүнийг гаргаж байгаа тохиолдолд эдгээр одоо жормуудыг бас мөрсөн байхстай байдаг. Бүтээгдэхүүн химийн орц тодорхой хэмжээний хязгаарлалтад орсон байх, сүлмэл бүтээгдэхүүний хаяг шашид тавьсан байх, мөн дээрээс нь дор хаяж хоёр шатлал процесс явагдсан байх, сайн дурын мөрдөгч орн нь сүлмэл бүтээгдэхүүний эко шашид тавьсан байх гэдэг. Эдгээр зүйлүүдийг одоо мөрдснөөр тухайн зах зээл бол нээлттэй байх нэ. За төрөө хийсэн одоо Европ албаны улсууд руу бараа бүтээгдэхүүн экспортлохтой гайлын тарифын хөнгөлөлтөд боломж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ нь Европ албаны хөнгөлөлтийн хэлхийн тул зайлшгүй гарлуулсан гэрчлэгийн авсны үндсэн дээр тухайн гарлуулсан гэрчлэгийн үндсэн дээр хөнгөлөлтийг эдлэх боломжтой байдаг бас. За энэ хөнгөлөлтийг эдлэх боломжтой байснаас хойш Европ албаа өөрсдөө 2017 оны 1 сарын 1-ээс эхлээд РЭКС буюу бүртгэгдсэн экспортлогчийн систем гэж нэвтрүүлсэн байгаа. За энэ системийг Монгол улс маань өөрөө 2020 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэн баг жишээ тий. Тэгэхээр энэ системийг хэрэгжүүлэгч хоёр яг хэрэгжүүлэгч байгууллага маань Монгол Улсын гадаад харилцааны яам, Монгол Улсын гали ерөнхий газар, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхим хамтран хэрэгжүүлээд эхэлчихсэн байгаа. Энэ нь өөрөөр болохоор гарлуулсан тухай гэрчлэгээний одоо бүрэн автоматжлагдсан гарлуулсны баталгаажуулалт гэж ойлгох хэрэгтэй. За нөгөө талаас нь хэрвээ одоо та энэ бүртгэгдсэн экспортлогчин систем бүртгүүлээгүй бол Европ албаны зах зээлд нэвтрэхэд тодорхой хэмжээний татвар төлөх тийм эрсдэлт болгоно. Тэгэхээр зайшгүй хэрвээ Европ албаны улсууд руу экспорт хийж чадах тохиолдолд зайшгүй РЭКС гэсэн систем бүртгүүлсэн байж ч одоо та зах зээл рүүгээ нэвтрэх боломжтой гэж харах хэрэгтэй. За энэ РЭКС систем маань яг бүртгэлийг 2020 оны 1 сарын 1-ээс Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхим бүртгэлийг хийж эхэлсэн байгаа. За энэ бүртгэл дээр бол ерөнхийдөө яг бүртгэлийнх нь ерөнхий одоо нүүр хуудас маань ингэж харагдана. За энэ дээр бол өргөдөл гаргагч нь өөрөө холбоо арга дэлгэрэнгүй мэдээлэл мөн дээрээс нь одоо өөрөө хаяг адрес хөнгөлөлтөх барааны бүтээгдэхүүний нэр төрлийг оруулж өгснөөр болсноос эдгээр мэдээллийг бүртгэлд хамрагдсанаар РЭКС код бас авах боломжтой. За наазахын одоо жишээ нь Pin Trader ID Identification Number гэж байгаа. Энэ нь ерөнхийдөө бол манай Монгол улсад регистрийн дугаараар бүртгүүлж байгаа. За энэ нь бол холбоо хаях дэлгэрэнгүй мэдээлэл. А 3 дугаар бокс нь бол үндсэн үйл ажиллагааны тодорхой мэдээлэл. За энэ 4 дугаар бокс нь бол бараа бүтээгдэхүүний ерөнхий нэршил боיו бүтгүүлсэн код. За эрх бүхий албан тушаалтны гарын үсэг. А 6 дугаар хүснэгтэнд нь бол олон нийтэд зориулсан вэбсайтад мэдээлэлээ нийтлэхгүй нийлэхгүй гэдэг хүснэгт эдгээр хүснэгтүүдэд бүгснөр регистрэнт бүртгэлтэх боломжтой байна гэсэн үг. За мэдээлэл оруулсны дараа та файлаа ийм хэлбэрээр хадгална гэсэн үг. За хадгалсныхаа дараагаар Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимд тухайн файлаа хэвлээд авчиж өгөхтэй. Худалдаа ажилтнуудын танхимаас тухайн мэдээллийг шалгаж үзсний үндсэн дээр Brexit бүртгэгдсэн экспортлогчийн системд код оруулж өгөөд тэр кодороо тухайн экспортлогч маань өөрийн нэр дээр кодтой болж Европын албаны зах зээл рүү бол нэвтрэх боломжтой болж байна гэсэн үг. За би та бүхэнд хэлсэн тийм ээ, экспортлогч байгууллага маань худалдаа ажилтнуудын танхим дээрээ худалдаа ажилтнуудын танхимаас Европын албаны бүртгэлийн кодыг аваад бүртгэлийн кодоо буцаагаад экспортлогч компанид өгсөн байх шигтэй. Тэгэхээр Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаар РЭКС кодыг өгөхдөө тухайн одоо аж ахуйн нэгжид нэг код зөвхөн өгөх хэрэгтэй. Мэдээллийн ягштал одоо шалгасан байхстай. Хэрвээ одоо худал мэдээллийг эрүүлсэн байгаа тохиолдолд тухайн одоо аж ахуйн нэгжийн бүртгэлийг хүчингү болох тийм эрхтэй юм байгаа. Та би та бүхэн түрүүн танилцуулсан тийм ээ, худалдаа ажилтнуудын танхим маань бүртгэлийн өөрчлөлтийн мөн одоо тухайн экспортлогчийг хүчингү болох эдгээр зүйлүүд бол хийж байгаа. За ийм байгаа
ерөнхийдөө нөгөө яг Европ орны хөнгөлтийг эхлэхдээ өмнө галзуулсан гэрчлэгээ гэж ашиглаж байсан бол одоо REX гэж шинэ системээр одоо ордог болсон, нэвтрдэг болсон гэж байгаа тийм ээ. А тэгэхээр REX системд бүрдүүлснийхаа дараагаар зайшгүй statement origin буюу одоо өөрөө өөрийгөө мэдүүлэх, хажуугийн хүмүүс өөрөө өөрийгөө зайшгүй мэдүүлэх шаардлага гарна. Энэ нь ерөнхийдөө бол нэг 60,000-аас доош евро байгаа тохиолдолд зайшгүй statement origin буюу одоо галзуулсан мэдүүлэх шаардлага бол байхгүй. А 60,000 евроос дээш байгаа тохиолдолд зайшгүй галзуулсан тухай мэдээлэл тухайн ажхуйн хүмүүс инвойс буюу худалдааны бичвэр бидэн дээр REX кодоо тавьж мэдээлэл оруулах ёстой гэсэн үг. За мөн одоо энэ түрүүний хэлсэн 6 дугаар хүснэгтэнд хэрвээ гарын үсгээ зурсан бол одоо олон улсад болон нийт вебсайт яг тэр мэдээлэл нь олон улстай мөн тухайн одоо мэдээллийг харахад хинж харах боломжтой гэсэн үг. Тэгэхээр магадгүй Европын албаны хит хит улсын тухайн компаниг одоо Европ руу гаргахгүйгүй гэдэг тухайн одоо дугаар арын ч юм уу компани нам хайгаад үзэх юм бол эдгээр мэдээлэл нь байх юм бол яг Европын албаа руу гарах боломжтой компани муу юм байна гэдэг бас харах боломжтой юм. Юу байгаа хүснэгт байгаа. За ерөнхийдөө бол Европын албаны энэ систем маань ийм байдлаар харагдана. За жишээ нь REX-ийн дугаарыг оруулаад тухайн компани мэдээллийг одоо олон нийтэд нээлттэй харах боломжтой байгаа. А зарим төрлийн 6 магадгүй худалдаа авахч ч юм уу олон нийтэд мэдээлэх шаардлагагүй юм бол 6 дугаар хүснэгтэн дээр чагтлаагүй тохиолдолд мэдээлэл нь харагдахгүй байх чинь. За ерөнхийдөө энэ REX бүртгүүлснээс хойш тухайн ажхуй нэгжүүд маань өөрсдөө одоо нийт үйлдвэрлэсэн ашигласан материалд албад бүх нотлох бичиг баримтуудаа хадгалах ёстой. Мөн үйлдвэрлэлд ашигласан материалд албад гайлын бичиг баримтуудаа хадгалах ёстой. Мөн дээрээс нь галзуус болон галзуулсан бос материал түүнтэй албад материалуудаар хайж 3 жилийн хугацаанд хадгалах тийм өөр хүлээсэн байгаа. За 3 дахь зах зээл буюу АС-7 хэлцээр ба Монгол улс гэж байгаа. За АС-7 бүс нутгийн хөгжиж байгаа орнууд энтгээг өмнө Солонгос, Шри Ланк, Лаос, Бангладеш зэрэг хөгжиж байгаа улсууд 1975 онд өөр хоорондоо худалдааны хөнгөлөлт үзүүлэх зорилгоор Бангкокийн хэлцээр гэж байгуулсан. 2001 онд бүгд найрамд хятад ард улс уг хэлцээрт нэгдсэнээрээ улам хэлцээрийн цар хүрээ өргөжиж 2005 онд АС-7 худалдааны хэлцээр химээ болон ясчилсан байгаа. За анх Монгол улс АС-7 худалдааны хэлцээрт нэг төсөлтөй 2009 онд илэрхийлжсэн бол шат дараалтаагаар одоо хэлцээрийг бүрэн одоо өөрсдийнхөө нөхцөлийг хангахнараа 2018 оны 9 сард уг хэлцээрийг бүрэн нөхцөлөө хангаж дууссан гэж үздэг. За 2019 оны 12 дугаар сарын 12-нд бол улсын хурлаар АС-7 хэлцээрт нийтгэн зүйтэй юм байна гэж улсын хурлаар одоо төслийг дэмжсэн байгаа. За ингэснээрээ бол 2020 оны 9 сарын 29-ний өдөр уг одоо хэлцээрийнхаа батламжчруучийг АС-7 эдийн засгийн нийгмийн комисс гартуулж өгснөөр албан ёсны Монгол улс 7-р гишүүн хором болсон юм аа. За энэ зах зээлд АС-7 хэлцээрийн гишүүн орнуудын зах зээл Монгол улс эдлэх тарифын хөнгөлтүүд гэж байгаа. За жишээ нь бүгд найрамд хятад ард улс руу нийтдээ 2300 нэр төрлийн бараг бүтээгдэхүүний хөнгөлтөд тарифаар арах боломжтой байгаа. Жишээ нь 10-100% хөнгөлтөд тариф байгаа. За бүгд найрамд Солонгос улс руу 2900 нэр төрлийн бараанд 10-50% хөнгөлтөд орох боломж байгаа. За мөн бүгд найрамд эндхлэг улс руу нийтдээ 3253 нэр төрлийн бараг 10-100% хөнгөлттэй. Лаос улс руу нийтдээ 1081 төрлийн бараа бүтээгдэхүүнд 10-35% хөнгөлөлт. Шри Ланк, Бангладеш зэрэг улсууд руу нийтдээ 5-70% хөнгөлтөдөг бол эдлэх юм боломжтой байгаа. За жишээ нь бүгд найрамд хятад ард улс руу олон улсын гайлын барааны код гэж байгаа. Бүтээгдэхүүний код нь 61112 гэсэн кодтой бараа бүтээгдэхүүн байх юм бол энэ төрлийн бүтээгдэхүүн маань хятад улс руу өмнө нь бол 6% гайлын татвар төлж ордог байсан бол авто хэрэгжиж эхэлснээр энэ төрлийн бараа бүтээгдэхүүн маань 39% хөнгөлт эдлсэн багчаа. 39% хөнгөлт эдлэх боломжтой байна.
За мон дээрээс нь бүтээгдэхүүний код нь 51111 гэсэн кодтой ноолор нь их мэл давуу. Өмнө нь бол бүгд найрамд хятад ард улс руу 10% гайлын тариф төлдөг байсан бол АТА-гийн хилцээр хэрэгжсэнээр гайлын тариф нь 100 өнгөлөгцөн багтсан. За мон дээрээс нь бүтээгдэхүүний код нь 6405R буюу эсхи тавчг маань өмнө нь бол хятад ард улс руу 6% гайлын тариф төлдөг байсан бол одоо 50% нөнгөлтөд ихээр болж байна. Та бүтээгдэхүүний код нь 120510R буюу RAPS гэсэн бүтээгдэхүүн маань өмнө нь одоо хятад руу 6% гайлын татвар төлдөг байсан бол одоо 100% нөнгөлтөд их юм боломжууд нэгжиж байгаа. Тэгэхээр энэ төрлийн бүтээгдэхүүнүүд зөвхөн нөнгөлтөд биш, нийтдээ төрөмний хийсэн нийтдээ 2300 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн хятад улс руу ингээд нөнгөлтөд боломжууд байгаа учраас илүү одоо зах зээлээ одоо нээж өгснөөр тухайн зах зээл бусад орнуудаас илүү хөнгөлөлттэй барааны өрсөлдөх чадвартайгаар нийлүүлэх боломж болно харагдчихна. Эдгээр зах зээл рүү бид нэгэд бараа бүтээгдэхүүнээ гаргалаа. За гаргалаа гэхэд энэ төрлийн зах зээлийн боломжууд байгаа гэдэг та бүхэн нөгөө хайдлаа. За магадгүй одоо жишээ нь Европын албаараа бараа бүтээгдэхүүнээ гаргалаа гэж бодоход тодорхой хэмжээний шаардлагуудыг бол сүмэгстэй гэдэг төрөн бас дурдлаа. Мөн Японы зах зээл рүү, мөн Аз банкны талаар хилцээр нээдэг нэг 6 улс руу бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх том том боломжууд байгаа юм. Тэгэхээр эдгээр төрлийн бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэхийн тулд яг одоо бидний зүгээс өөрсдийнхөө зүгээс ямар том давуу талыг байгааг бас ерөнхийдөө харлаа гэж та бүхэн ойлгож байна. За эдгээр одоо бараа бүтээгдэхүүнээ гаргахад эцсийн байдлаар бэлэн боллоо гэж бодох юм бол мэдээж одоо гайлын бүрдүүлэлт хийх ёстой. За гайлын бүрдүүлэлтээс гадна экспортын татвар байна уу? Харгалсан хязгаарласан бараа байна уу? Экспортын тусгай зөвшөөрөл, лицензтэй сертификат авах шаардлагатай бүтээгдэхүүн байна уугүй юу гэдэг эдгээр зүйлүүдийг мэдээж одоо шалгаж үзснээрээ тухайн зах зээлүүд рүү ингээд нэвтрэх боломжууд бол байгаа гэдэг харах хэрэгтэй. За ер нь бол гайлын бүрдүүлэлт нь гайлын тухай хууль, бусад хууль тогтоомж, гайлын удирдах төв байгуулгын эрхийн актад тогтоосон гайлын байгууллагаас явуулах үйл ажиллагааны цогц шийдэл юм. За гайлын экспортын бүрдүүлэлт нь гайлын эхлэл нэвтрүүлэх бараг гайлын байгууллагад мэдүүлсэн үеэс гайлын бичиг баримтыг шаардлагатай тохиолдолд барааг шалгах, ноотлсон татварыг төлснээ дараа барааг гайлын хэлээр гаргахыг зөвшөөрөх хүртэлх цогц үйл ажиллагааг хэлдэг. За экспортын татвар гэж байдаг. Ерөнхийдөө бол манай Монгол улсаас бараа бүтээгдэхүүн экспортлох гэж тохиолдолд ихэнх бараа бүтээгдэхүүн экспортын татвар бол байдаггүй. За зайлшгүй тохиолдолд экспортын татвар төлөх тийм тохиолдол байдаг. Тэрийг бол манай улсад экспортын барааны гайлын тарифыг гайлын хувь хэмжээ барааны жагсаалтыг улсын хурал тогтоосноор тухайн барааны жагсаалт нь хамрагдсан байх бол экспортын татвар төлнө гэдгийг ойлгох хэрэгтэй. За мөн харгалсан хязгаарласан бараа мөн байна уугүй юм гэдэг бас харах хэрэгтэй. Монгол улсаас бараа экспортлох юм нь экспортлогч уг барааг экспортлох боломжгүй харгалсан барааны ангилалд ороогүй байхыг нягтлан харах зүйтэй байдаг. За харгалсан бараануудад ормол, ормлын олон навч үндэс, үндслэх иш болцоо, мансар бол бодис, сэтгцэд нөлөөлөх бодис, химийн хорт бодисуд орсноор эдгээр одоо бүтээгдэхүүнийг бол харгалсан хязгаарласан бараанд оруулдаг. Тэгэхээр та энэ төрлийн бараа бүтээгдэхүүнийг экспортлох гэж байгаа бол бас тодорхой хэмжээний хязгаарлалттай байх нь шүү гэдэг та бүхэн бас ойлгох хэрэгтэй. За экспортын тусгай зөвшөөрөл шаардсан бас бүтээгдэхүүн байдаг. За ялангуяа хүнс хөдөө аж ахуйн хөнгөлөлтийн амнаас мах, үрчлийн мал, амтан, стратегийн хүнс гаргаж байгаа тохиолдолд зайлшгүй хүнс хөдөө аж ахуйн амнаас тусгай зөвшөөрөл лиценз авсан байх ёстой байдаг. За мөн дээрэс нь урмал тэдгээрэн гаралтай түүхий дайн дагалдах байлгыг хэрвээ гаргаж байгаа бол байгаль орчин арилжуулалтын яамнаас бас тодорхой хэмжээний экспортлох зөвшөөрлийг авсан байх ёстой байдаг. А мөн уул уурхайтай холбоотой хүн бараа бүтээгдэхүүн ялангуяа одоо ашигт малтмалтай холбоотой бараа бүтээгдэхүүн экспортлох гэж тохиолдолд уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас бас тодорхой зөвшөөрлийг авсан байх ёстой байдаг. За мөн мэржлийн хэлтэй ерхий газар мөн Монголын үндэсний худалдаа хөтөлбөрийн танхимаас гаралтайшлын гэрчлэгээ эдгээр бичиг баримтуудыг бүрдүүлснээр гайлын бүрдүүлэлт хийж гарах боломжтой гэж харах хэрэгтэй. За таны бизнес амжилт хүсье. Баярлалаа.